За, ингээд хостлоо танилцуулъя. Энэ манай галт тогооны хэсэг байгаа. За, энэ бол манай амардаг хэсэг. За, энд бол үүдний хэсэг байгаа. За, коридор маань ингээд ийм дэлгэрэнгүй. За, ингээд ваннтай шүршүртэй хоёр ариун цэвэр өрөөтэй. За, энэ манай шүршүртэй ариун цэвэр. Энэ маань бол ваннтай ариун цэвэр өрөө нэ. За, ингээд манай дээр нийт 15 хостел одоогоор байж байна. 24 оны 8 сарын байдлаар. За, ингээд коридорын хэсэг дахиад харуулъя. Энэ манай C өрөөний хэсэг гэсэн үг. C өрөөний хэсэг харагдаж байна. За, ингээд цогны хэсэг яаж харагдахыг харагдуулъя. За, ингээд урагшаа харсан нийтдээ хоёр цонхтой. За, Улаанбаатар хот ингэж харагдах нь байна. Ийм өндөрлөг ийм газар байх нь байна. Одоо B өрөөг танилцуулъя. B өрөө маань болохоор ийм нэлээн том шкафтай. Нийт хэсгийг танилцуулъя. За, B өрөөний толь юм байна. За, ингээд гадагшаа ингэж харагдах нь байна. За, тэгээд энэ чинь фитнесийн хэсэг, мөн гоё сандал, ширээ хичээний зүйлсэн. За, одоо яаж харагдах нь харъя. За, ингээд тийшээ Улаанбаатар маань ингэж харагдаж байна. Манайхыг сонгоорой.